За би Токиогийн нарийнtaгийн онгоцны буудлын дээр хөдлөх гэж байна. Миний журмын нөхөр Чулуунбат маань 3 сар гаруй маш хүнд эмчилгээнд орж саяхан одоо хамгийн сүүлчийн операцийн болов нислэлийн ажлууд орсон байна. Үнэхээр харахад бол найзтайгаа уулзаад харахад бол сэтгэл өвтгөхөөр нэг талаасаа нөгөө талаасаа бол баярлахаар байна. Ягаад гэвэл маш их одоо хүнд энэ бизнесд бол хийсэн байна. 2-3 газар нь бол айхтар сүргээ том хагалгаа хийж ингэж одоо хагалсан бол хагалж амжилттай болсон байна. Тэгээд энэгээр далимдуулаад Японы ард түмний түүний дотор энэ Японы алтан гартай эмчийг талархлаа илэрхийлж байна. 3 сар гаруй хугацаанд энэ хүнд эмчилгээг бол даван туулахад нөхрийн маань бол төсвөр төвчээр хатуужил дээрээс нь үнэхээр одоо урт хугацааны эмчилгээг даван туулахад бол өөрт нь бол маш их амаргүй байсан гэдгийг бол өөрийнх нь ярианаас сонслоо. Гэтэ өөрөө бол бас тийм сайн ярьж чадахгүй байна. Гэтэ бид хоёр зарим юмдаар шивний чихэн тавьж сонсож, зарим юмдаар бичгээр харьцаж тэгээд найзыгаа яаралтай Монголдо очиж хурдан эдгэрч хурж ирээд яаралтай Монголдо очиорой гэж залбирж өөрт нь хүслээ. Миний найзын би тэнхрэх хандлага руу орсон туйлын баяртай байна. Монгол улс өнөөдөр эдийн засгийн хямралын орцсон байж байгаа ийм үед бол Чулуунбат Чуука найз шиг банкир, Чуука найз шиг санхүүгийн ийм хүн Монгол улсын засгийн газарт Монгол улсын ерөнхий сайдад зөвлөх ёстой. Тэгэхээр одоо эмчилгээ нь сайн хийгдэж байгаа юм байна. Тэгээд яаралтай одоо эх орондоо хурж ирж тэгээд эх орныхоо эрүүл сайхан агаарт хурдан эдгэрээрэй гэж ингэж хүсэж байна. Миний найзыг би сайжирч байгаа туйл их баяртай байна. Сэтгэл их зовж байсан. Амаргүй хүнд операц, амаргүй хүнд нислийг хийлгсэн байна. Ингээд найзтай одоо дахин ихэд хурдан эдгэрээд яаралтай хурж ирээрэй. Монголын найз нөхөд чинь, ах дүүс чинь, ард түмэн чинь хүлээж байгаа шүү. Чиний ухаантай үг, чиний одоо мэдлэг боловсрол Монголын ард түмний ялангуяа энэ эдийн засгийн хямралтай ийм үед бол гаргахад их тус болно гэж бодож байна. За сайн сууж байгаараа хурдан хурж ирээрэй. Баярлалаа. Oh yeah.